Эндлөөрн завсрал авахар бид нэгээ судалж ин тухай хэд. За. Жилчдийн бачаалал шүү. Аа баярлалаа. Төсөв дагсан хуйлуудын талаар түрүү төсвийн байнгын орон дээр байр сууриа тодорхой илэрхийлсэн. Засгийн гадраас их хурл дүргэн баригдаад ороод ирсэн. Одоо их хурл асуудлаа ярих ёстой. Тийм учраас би их хурлын ажлын хэсгийг онцгой анхаарал хандуулж ажиллах ёстой. Энэ хэд хэдэн хуйлууд байгаад байгаа. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хууль, уулуур хаан биржийн тухай хууль, гайлийн тухай хууль, газрын тухай хууль гэд энэ хуйлууд дээр энэ гишүүдийн ярьж байгаа санаа оноонуудыг авч найруулга юмнуудын нэлээд сайн янзлах ёстой. Энүүн дээр бүр онцгой анхаарах ёстой. За газрын тухай хууль дээр бүр тухайлан ярих ёстой. Үнэхээр энэ орон нутгийн эрх мэдлийг саармагжуулсан, хязгаарлалсан ийм байдлаар асуудалд хандаад баймгүй байгаамаа. Тийм учраас энэ 18-ийн 1-10 нь бол юуг засгийн газар батлах гээд байгаа нь хурд тодорхой байхгүй, нэршилгүй болчиход байгаа байхгүй. Ийм хуйлуудад нийцүүлж, тиймний дүгнэлтийг үндэслээд ийм гарга гэж хэлчихээд байгаа. Гэхдээ юу юм тэрэн гэдэг нь мэддэхгүй байгаа байхгүй. Нэршил байхгүй. Тийм учраас энүүнийг бол бид ерөөсөө энэ газрын тухай хуулийг буцаачмаар байна. Энэ төсөвт ямарваа нэгэн нөлөө байхгүй. Угаасаа засгийн газрын бүтцэд өөрчлөлт оруулад газар зохион байгуулалт геодезийн зураг зүүн газрыг нь ерөнхий сайдын юунд атгарцсан. Тэгээ энд ямарваа нэг өөрчлөлт байхгүй. Газрын багц хууль өргөн баригдаж орж ирээд засгийн газар буцаага татсан. Тэр хуулиар дахиж өргөн барих ёстой гэж би бодоод байгаа. Тэр битгий хэл газрын нэгдмэн сангийн ангидлыг бид өөрчлөлтийг дандаа хөөж баталж яваад байгаа. Газар үнэхээр л улсын үндэс муу юм бол ангидлын өөрчлөлтөө урьчилж харж төлөвлөөд тэгээд тэрнийхэн дагуу гүйцэтгэлийн хянаад батламжтдаг хэлбрээрээ явах ёстой байхгүй юу? Тэгхгүйгээр жоо бэлчээрийн хөдөө аж ахуйн газраас нь хоц суурины газар руу татж авчихаад гарсан гүйцэтгэлийн батламжлал яваад байгаа нь энэ уламжлалт аж ахуй орон нутгийн иргэдийн чинь амьдралд бас тодорхой хэмжээгээр сөрөг нөлөө үзүүлээд байгаамаа. Тийм учраас яа харахгүй энэ газрын хуулийн дээр бол нэлээд онцгой анхаарал хандуулж төсөл өргөн баригчт нь буцаачих хэрэгтэй. Энэ төсөв батлахад ямарваа нэгэн тийм зөрчил үүсэхгүй юм байлээ. Би судалж үзсэн юм. Энэ хуулиар төсөвтэй холбоотой зохицуулагдсан харилцаа байна уу гэд үзэхээр байхгүй байгаа. За ийм санал.